Баярлаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдэв байна. Удирдах чадваргүй даргын уур бухимдал гэдэг сэдвээр ярина. Өөрөөр хэлэх юм бол өөрөө удирдах чадваргүй тэгсэн мөртлөө уурлаж бухимдаад байдаг даргын талаар ярих юм. Тэгэхээр таны одоо өөрийн ажил тий, за ажил хийсэн туршлага дээр ингээд үнслээд удирдах чадваргүй даргын тухай өнөөдөр нээлттэй ярих нь байна. Тэгэхээр компани олон даргынхаа нэрийг хэлэхгүй, гэхдээ та яагаад одоо даргаа, захирлыгаа удирдах чадваргүй гэж хэлж байгаа тухай нээлттэйэр нь мэдээж таны утасны дугаарыг зарлахгүй, за нэрийг чинь зарлахгүй. Тэгэхээр шууд эфирийн утасаар минь холбогдож орж ирээд та яг ямар учраас одоо даргаа удирдах чадваргүй гэж хэлж байгаа. Удирдах чадвар гэж тэгвэл таны бодлоор яг ямар байхыг хэлэх юм? Та удирдах чадвартай даргатай байж юу үүдсэн үү, тийм ээ? За эсвэл бүх дарга нар л угаасаа таалагддгүй юм уу, тий? Тэр дарга уурлахгүй байх боломжтой юу ч гэдэм юм уу? За эсвэл тань тохиолдсон бодит үйл явдлыг бас ярьж болно. За даргаынхаа удирдах чадваргүй тухайн ажилтнууд өөр хоорондоо одоо ингэ хоб болгож ярьдгүй ч гэдэм юм. За та удирдах чадваргүй даргатай хэр удаа ажилласан, эсвэл ингээд төвчээл ажиллаал байгаа юу ч гэдэм юм. За гих мэдчлэн даргаынхаа талаар ер нь ярих нэ. За ингээд манай шууд эфирийн утас 7777 3883, хэрв та гадаадас холбогдохыг хүсвэл 7777 8830 гэсэн утсаар холбогдоорой. За тэгээд утсаар ярих дүрм гэхүү, соёл гэхүү тэ бүдээрээ бас сануулж лээ. За та шууд эфирийн утсаар холбогдож байгаа үед ээ. За спикер дээр нь тавьж ярихгүй байх нь байна. За мөн машиныхаа блютутуудад холбож ярьж болохгүй. За мөн чихвчээр ярьж болохгүй. За мөн замын хөдөлгөөнд оролцож байгаа бол хөдөлгөөнөө түр зогсоогоод утсаараа яриараа. Тэгээд энэ бүх одоо төхөөрөмжүүдэд холбогдсон үед таны яриа цаан царгах эсвэл бүдгэн сонсогддог учраас за ихний сонсогч 8011 дэх дугаартаа сонсогдлоо холбогдлоо. 8011. Энэ бол радио. Бано. Бано. Сайн байна уу? Та сайн мэдрэлт холбогдлоо? Аа, сайн байна уу? Яг сонсчихвол ярих гал. За таныг сонсож байна. Сэдвээ сонссон юм байна, тийм ээ? Тэг би бас тийм миний одоо би өөрийнхөө зөвлөл гэж бодож байгаа байхгүй юу? Тэг тэр маань зөв юм болоо, эсвэл миний буруу байсан болоо гэдгийг бас сайн мэдэхгүй. За. Тийм, тэгээд би ер нь жоохон нарийн мэрэгчлээ. Тэгээд нарийн мэрэгчлэр ажилладаг байжгаад тэр үед яг жоохон залуу хөлтөссөн. Нэг 22-та ч юм уу. Ахаа, за. Тийм байжгаад ер нь бол яг мэрэгчлэр ажиллаж байгаа хамгийн анхны ажил байж таарад. Тэгээд яг тэгэл нэрийн хэцээгэл зөндөл явдаг байсан л та. Тэгээд тэр маань гэсэндээ яг тийм амар том байгууллага бол биш. Гэтэ яг тодорхой хэмжээний юм төрцөн тийм байгууллага байжгаад би амар сэтгэл зүрхээ зориуллаад бүр ингээл нэг ажлын 8 цаг 10 цаг 9 цаг биш, бүр намайг ер нь бол нэг 12 мал 2 шүнийн орой. Тэгээд тэр үед чамаагүй гээл дуудангуут нь би очиход тэгээд бүх юмд нь хийгээл, тэгээд яг мэрэгчлээсээ гадна бас одоо баг бодлоо гэдэг нь гүрүүсгч хийгээл тэгээд явдаг байсан. Ааха. Тэгээд тэгээд манай нэг даргын одоо юу гэх юм гэрийнхэн одоо гэр бүлийн үнэн бас тэр ажил дээр бас дэд бол удирдах албан тушаалтан байж таарчгаад яг маа захирал бол сайн хүн байсан л та айгу мундаг. Тэгээд би юм сураад тодорхой хэмжээний инспайр аваад явчихсан. Тэгээд тэр яг гэр бүлийн үнэн орж ирээд тэгээд яасан чи би яг өмнөх өдрөө яг ажиллаа хийж байгаад нэлээ оройтой бараг 2 гэж хариллуу яллаа. За тэгээ 2 гэж хариад өглөө нь маа ажилсаас цуглддаг. Тэгээд яг би нэг 9-10 маруугийн очиж юм аа. Тэгсэн чинь л уцургуу уулаа. Чи өөртөө хүүхдтэй үнсэг. Тэр үед яг хүүхд мөхт байхгүй дээс. Тэгээд хүүхдтэй үнсэг гадтай төгсрөл Монгол улсын төгсрөл ярьлаа. Ажлаа зөвхүүлчихдэггүй матахгүй. Гэхдээ миний уур өрөөд амар уур өрөөд тэгээд би шууд нэг бүх ажлын үнэлэх мөнлөх тэр агуулгын төлхөр мөлхөр надад яддаг ус. Тэгээд ингээд тэрийн сэтгцэд тэгээд за би болидоо гэж гацсан. Тэгээд яг энэ явдал дээр би одоо өөрийнхөө мэй буруу гэдэм бол уус бол би юм хэр хүн дэс үг сонсож чадаагүй нэг. Гэр ихнэр нь өөрөө ч одоо ингээд чилэл уурч хүн нь ингээд тэр 2-3 цаг хүртэл ажилласан гэдэг чинь мэдчихсэн юм уу? Тийм мэдтэй мэд. А мэдсээр ажиж тэгсэн юм уу те? А тэнгүүд нь бас жоохон гомдталтай л хэсэн л байх л та өөрт чинь те? Сэтгэл зүрхээ гаргаад. Тэр бичгийг би бүр ингээд мэдрэлээсээ шал гадна яг тэр байгууллагад үнэхээр сэтгэл зүрхээ зориулъя гэдэг. Тэгээд ингээд гадна бүр наадмын амралт амралт наадам төгцөн багц зүгтэл би шал өөр тэдний одоо нэг өөр байгууллагын нэг юм хүмүүс ач бүр одоо юу гэм гүрс мөрс хийгээл бүр явж мөртөөсөх. Тэгээд
Харин тэгэхээр жоох асуудалтай. Тэгээ Тэгээд хамгийн гол нь одоо жишээлбэл та ингээд илүү цагаар харьцаад байр штэ. Шөнөөр дуудаж ирнэ гэдэг чинь. Тэгээд тэр илүү цагийн мөнгө төрөх мөнгөрөх үх үү? Байхгүй байхгүй. Оо, тийм үү. Зүгээр л Яг ястаа миний үнхээр анхны залуу ажил насны дээрээ аг бол омог чин сэтгэлээ зүр сэтгэл зүрхээ зориулаад л ажилласан юм биш үү? Уулна тий? Аг омгоор. Нэрийл жоохон гомдолтой юм байна. Надад ч гэсэн жоохон гомдолтой санагдчихээн. Таны зөв үү? Би л таны зөв гэж бодож байна. Харин би тэр өдрөөс хойш тэр ажил дээр очихгүй. Зөв зөв. За. За, холбогдсонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Булган гэд манай сонсогч ингэж хэлсэн байна. Удирдах чадамжгүй хэрнээ дарга болчихсон гарууд байна байна. Ер нь хүүхнүүд удирдах албан тушаал дээр ер нь хуч шүү гэсэн байна. За, энэ дээр бас нэг би нэг ийм кейс мэдхийн байна. Одоо залуу, одоо би өөрөөр хэлэх юм бол одоо миний дарга болоод те залуу эмэгтэй хүн хүрээдэрлээ. Тэгэхээр бас нөгөө нэг өөрийгөө ингээд нөгөө дарга гэдгийг мэдрүүлэхийн тулд те нөгөө залуу ухраас мэдрүүлэхийн тулд бас нэг жаахан нэг ийм эмэгтэй хүмүүс нэг ийм сонин хамзан характер гаргадаг гэж зүгээр би өмнө нь сонсчихсан. Тэгээд залуу хүмүүс дарга болоод очихороо өөрөөсөө мэдээж ингээд ахмад настай хүмүүстэй ажиллахын тулд эсвэл ингээ ойлголцох гээд ч байд юм уу те эсвэл өөрийгөө мэдрүүлэх гээд ч байд юм уу ер нь жоох хэцүү характер гаргадаг гэж нэлээд олон хүнээс сонсч байсан. За, манай шууд фериотас 7777 3883 хэрэг та гадаадас холбогдох хэсвэл 7777 8830 өнөөдөр бид хүмүүс хамтдаа удирдах чадваргүй даргын уур бухимдлын талаар ярьж байгаа. Ер нь бол одоо даргынхаа л одоо та яг ямар учраас дарга удирдах чадваргүй гэж хэлээд байгаа юм те. За, та удирдах чадвартай даргатай ер нь байж үтсэн юм уу? Бас удирдах мунд чадвартай мундаг даргаж болох штэ. За, тэгээд танд тохиолдсон бодит үйл явдлаас ярьж болж гээ. За, мөн та удирдах чадваргүй даргатай хэр удаа ажилласан, эсвэл төвчээд л одоо ч гэсэн ажиллаад л байна уу? Цааш та яах вэ гэдэг юм уу? Ийм сэдвэр ер нь бол ярилцж байгаа шүү. За, дараагийн сонсогч 91.11-т дугаартай сонсогч толбогдлоо. 91.11. Энгл радио. Алло. Байна, сайн байна уу? Та сайн мэдрэлт толбогдлоо? Байна, сайн байна уу? Гэлээ, ажлын амжилт хүсье аа. Баярлаа. За, мэдрэлийнхаа сэдвийг сонс нөхө. Сонсгоо. Би өмнө нь бүр нэг яриа гэж бодоод. За, таныг сонсч байна. Би одоо 24 жил нэгтэн бат хийж байгаа. Аа, за. Тэгээд банкнд ажиллаж байсан, хувийн байгууллагат ажиллаж байсан. Тэгээд саяхан нэг би нэг нилээн одоо Монголын нилээн томоохон дарддаг нэг компанид ерөнхий нэгтлэг хийсэн. За. За, тэгээд тэр ерөнхий нэгтлэнд ажиллаа хийгээд доороо алдах туслах нэгтлэнгуудад ажиллаа хийгээд ингээд явж идэл чи хүний амьдрал баялаг. Дандаа би чөлөө авдгүй. Аад мань хор тавдртаа болоод хагалгаанд ороод имлэг твтээд надаас өөр хүн байхгүй. Би ингээд захиралтай хэлээд гэрлаа ээж аваар мань имлэгээс авах гэж байна. Би нэг машинд хувсан байгаа. Арайч имлэгээс гаргаж өгчөөд буцаад ажил дээр яа гэж. Тэр чинь нөгөө хавдар судлал хотын баруун захаас хавдар судлал ороод эргээд ирнэ гэдэг чинь ер нь бол нэг 3 цаг л болно гэсэн үг шүү дээ. Тийм, баг. Хэрвээ төгжрөл бас гайгүй байв шүү. Тийм. Аа, ингээд 2 жилийн өмнө шүү дээ. 22 онд. Ингэсэн чинь онцгой шаардлагагүй нэх яг үндэ бол нөгөө нэг ямар өнөөдөр манайх тийм чухал ажилтай ажилгүй гэдгийг бол ерөнхий нэгтлэнгуудад мэдж байгаа шүү дээ. Ингэсэн чинь манай эмэгтэй захирал энэ ажлаа дуусгачих тгээ явахгүй юу гэсэн. Тэр ажил бол бүр хідээч дуусгааргүй ажил. Төсөв тодтол хийх нь тэр нь хэд буддаг хэд хийдэг юм. Тэгэл би танин болсон. Тэгээ манай аав чинь 72-той, ээж минь 67-той хоёр хүмүүс. Яг нь 100 байсан тулдаа таксида түрээд ирээрэй гэсэн чинь намайг өрөвцөн манай ээж хоёр эмнэлгийнхаа хувц сунартай халааддагаа асуусан тухайлбартай. Ви, ямар хэцүү юм бэ? Тэгээд ерөөсөө өөрөө бол танин дарахных штэ би дарахных юм шиг манай ээж дарахны багш. Ингээд би ерөөсөө л тэр ажилд бол ямар ч ажиллая гэсэн сэтгэлгүй болсон. Хүчээр гэдэг. Манай ажилчин Евсес ордог
Тэгсэн мөртлөө би 7 өнгөргөл явдаг. Орой 6 цагт манайхан хоруугаа уншлаад явлаа явлаа гэдэг би амар хинхэг ч юм уу, би хариуцлага боддог ч юм уу, орой 6 7 8 9 10 гэдэг илүү цагийн мөнгө авдгөө, хагас жил жилийн эцсийн тайлан сарын эцээр би 9 10 12 гэж суужил байдаг. Тооцооны нэгтлэнгууд гараад авдаг. Яг үнэндээ хүний нөгөө сэтгэл нэг сонирн болчихсон юм байлээ. Тэгнээ угаасаа тэлхээр юм бэ наад үйл явдал чинь өөрөө. 23 онд тийштэй 23 оны 5 сарын 5-нд би 4 сард ажилласаа гарна танах орныхоо хүнийг одоороо гэж орны хүн олдохгүй. Тэгэл би 5 сарын 5-ны өдөр аав маань амар нөгөө илэгний хор тавдрын хагалгаанд орсон гадаанд сууж байхдаа би тэр байгуулгын цалингийн бодоос сууж байсан. Яа на ямар хэцүү юм бэ. Тэгэл би за гэсэн. Ер нь бол айгүй гомдсон. Тэгээд би дараа нь харин ястаа нөгөө нэг хаалга нэгтгэд нэг хаалга хаахад нэг хаалга нэгтдэг гэдэг шиг намайг өөр байгууллага урьж ороод одоо бол би цаг бүрдүүлдгөө өөрийнхөө таваар ажил хийдэг хотын төвд офстаа баг би баг очдогчгүй гэхдээ би хийх юмаа хийгээд хариуцах юмаа хариуцаад асуудлаа хийгээд ок явдаг. Надад бол цаг яахгүй цалингаа авна. Тэгээд захиртайгаа асуудлаа яриад юм хийгээд явчихдаг. Ерөөсөө ингэ явах юм яваар явна хийх юм хийгээд явдаг. Тэгэл захирал маань чи хаана явж ингэнгүүд имлэг дээр байна гинхүү за ажиллаад дуусчаад яриараа. За тийхүү эсвэл оо би хавдрын эмч байгаа штэ хилээд хүү яриад хүү. Тэгшэр нөгөө хүний нөгөө сэтгэл жоохон юм дээр байд юм байлээ. Тийм штэ тэнгүү та бүр улам илүү сайн ажиллах ийм нэг юм. Харин энэ хүний сэтгэлийг алдахгүй юм гэдэг. Яг үнэ. Тийм тэгээд сая манай аавч 12 11 сард бурхан болоод 74 настай бурхан болоод тэгээд яахад ч манай аавыг хөнгөвчлөлт тасагт сарын очор байхад оо өнөөдөр 3 өдөр юм уу нэг өдөр гэхэд би хөвтүүлээ. Тэгэл хүн рүү яриад хөвтүүлээл. Тэгэл би өстө нэрэ одоо заримдаа би оройд сүү өрөхдөө манай захирал цай яваа цай ажил үйлсэн бүтээлээ аав ээжт минь тусаасан шүү гэж би залбирдээ ш. Ааха. Тэгээд батраа бол тэр заастаад минь дандаа яах вэ те нэг удаа имлэгээс гаргахад би надаас тэр өдрийнхэн цалингийн хасаад гисэн тэр өдөр би яах вэ тэгээд одоо нэг удамжаар таа хүмүүсөд явахаар муу ээж хоёр минь тэр өдөр тэгээд явж исэн баг гэж бодогдчихвэр одоо хүртэл нь сэтгэлийн мохорт ингээ гомдсон ш. Харин тийм ээ угаасаа тэхэр юм байна. Ааха. Тэгэхэр нөгөө атан байгуулагт чинь ерөнхийдөө сайн хүмүүсүүд бол ажиллаа хийгээд явна тэгээд нэг жоохон юм болохгүй бол гараал явчин зүтэй тэргүй тухайн хүнийг үнэлэх үнэлэмжтэй чадвартай мэдлэгтэй сэтгэлтэй хүнийг бол аваа явж газар байд юм билэ. Байгуулагт чинь нөгөө дахиад ингээд олдохгүй ч гэдэм үү нөгөө захиралтай аягч хийгээд кофе зөөгөөд ялтагдаж яадаг хүмүүс чинь тэгээл ингээ буг болоод зарим хүмүүсүүд нь байгаад янз янзын юм хийгээл яваад байдаг юм шиг санагдана. Тэгээ яг нөгөө удаан ажилласан хүмүүсийг хэлэхгүй би нэг газар 10 жил ажилласан стал нөгөө хүмүүсийн эдгээр тавилга болт ажиллана гэдэг. Гэтэ тэр байгуулгыг бол нэг 10 уруушгай бидэн баг хатаа ширхэг хатаас бүх юм нөгөө ингээ яасан болохоор мэддэг сэтгэлтэй олон жил ажилласан хүмүүс гоё. Гэтэ ямар ч ажилт нь жоохон юм дээрээс сэтгэл нь гонсоод гардаг юм байлээ. Тэр ер нь хүн ажиллаудыг ивэл тэгэхээр л ажиллах хэрэгтэй юм байлээ. Удирдлага гэсэн бас тухайн хүнд ажил хүн ажил цалин өгж байгаа гэсэн тэр хүний цаанд амьдрал нь явж байгаа гэсэн байт юм лээ шүү дээ. Тэгэхээр ер нь хүн бат ажиллаа хийгээд явна. Чи ажилласаа гараад явлаа гэхэд тухайн байгууллага дараа нь дахиад зар тавиад хүн олно. Тэгнийг зэр бүл чи гэр бүлээсээ цагаа хумслаад үр хүүхдээ ээж аваад зарцуулах цагаа хаяад ажлын төлөө ингээ яваад явж байгуулах чинь чамайг ажилуулаад байна. Ажилуулаад байна. Тийм тэр үнэн шүү өстэй үнэн тийм ээ. Тэр хүн бол гэр бүл нэгдүгээр хоёрдугаар ажил. Ер нь бүгд явах хэрэгтэй юм байна гэж би 24 жил ячиж хэвчээ алгасан. За баярлалаа гэлээ. Би нэг хулгайд үлдээд Танхэн сагтагч. Аа зөв. За, холбогдсон баярлалаа хөө. За. За, баярлалаа. Ажлын амжилт хүсье та бүхэн. Баярлалаа. За. За.
За энд төгөлдөр ингэж хэлсэн байна. Эмэгтэй хүн техникийн тал дээр удирдах албан тушаал дээр байгаад өстой дэмий байлээ шүү. Ямар ч мэдлэг واخхгүй. Тэгснээ өөрийн хөрөө зүрнэ. Бусад дээд албан тушаалтныхаа үгээр явна. Зүгээр хийч чаддаг чадах зүйлээ л хийж баймаар байна гэж хэлмээр байна. Баярлаа гэсэн байна. За. За Улаанбаатар хотод 11 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар G Mobile Back to School урамшуулаараа хамтран ажиллаж байгаа. За өмнөх нэвтрүүлгээр дээр дараа төлбөр Enjoy Kids за урьдчилсан төлбөрт Enjoy Kids одоо үйлчлэгчнүүдийн талаар мэдээлэл хүргэсэн бол өнөөдөр Back to School 150 GB data дугаарын талаар мэдээлэл хүргэе. За мэдээж их дататай гоё дугаар залуучууд маань хайж байгаа байх. Тэгэхээр G Mobile одоо 25 хүртэлх насны залуучуудаа 150 GB дататай дугаарыг 5,000 төгрөгөөр санал болгож байгаа юм байна. За энэ дата дугаар дээрээ хугацааг нь дуусгаас өмнө нэмж дата багцаал ингээд аваад авах юм бол үлдэгдэл нь устдахгүй байж лээ гэх тэгэхээр бас онцлог юм байлээ. За яаж авах нь бас их хэлбэр. Мэдээж хэрэг салбраас очиж авчихж болно. За бас G Mobile Цэгмийн вебсайт руу нөрөөд шин дугаар авах цэсээр нь шууд авчихж болно. За ер нь бол 25 хүрэг байсан бол энэ айгүй гоё үнэхээр гоё санал байгаа дээ. Даанч одоо 45 хүрчээд байна тий. Тэгээд 25 хүртэлх насны залуучуудаа яасан гоё боломж олгож байгаа юм бэ гэж дотроо жахаан баг зэрэг атархаад л сууж байна. За тэгээд та бүхэн бусад одоо мэдээллийг болон илүү дэлгэрэнгүй мэдээллийг 98103636 гэдэг утаснаас аваарай. 98103636 тэгээд G Mobile-ийнхэн өөртөөхөө оператор 3636-аар залгаж байна. За G Mobile гэж хичээд Facebook, IG буюу Instagram руу норч бас болно тийм ээ. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар G Mobile ам Back to School урамшуулаараа хамтраа ажиллаж байна. Баярлаа. Дараагийн сонсогч 88T4-т дугаартай сонсогчтой холбогдлоо. 88T4. Амжилт радио. Байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Та сайн нэвтрүүлэгт холбогдлоо. Таныг сонсож байна. За. Би нэг ажлынхаа бас түүхийг ярих гэж өдрлөгийн хандлаар ярих гэж. За. За. Би одоо 2013 онд бол их сургуулаа төгссөн. Аа. Тэгээд ер нь бол төрийн мэрэгчлэр төрийн албанд ажиллаж эхний ажилсан жил бол яг орон нутгаар төрийн албанд ажиллаж үзсэн. Тэгэхэд бол удирдлага маань бас өөр орон нутгаас томлогдоод ирчихсэн. Ар гэр нь нөгөө орон нутгад үлдчихсэн. Би нөгөө дөнгөж сургуулаа төгссөн. Ганц үе байсан учраас одоо тэр хүн ажиллаа хийгээд амгач одоо тодорхой хэмжээнд ажиллаж хахаад дүнсэндээ 4 жил тэр хүний доор ажилласан. Тэгэхэд бол маш их зүйлийг сурсан. Маш их зүйлийг бол одоо нэгсэндээ маш их туршлага урамтлуулсан. За тэр хүн маань мэдээж одоо өсөж дэвшээ дараагийн албан тушаалтаа явсан. Миний хувьд дараа нь одоо нийслэлд ирээд бас л төрийн албанд нөгөө үнсэн ажилтнаас ажиллаараа өргөжлүүлээ төрийн албанд ажилласан. За. Энэ улам нийслэлд ирээд бол өста жинхэнэ нөгөө төрийн албаны одоо энэ нөгөө заваан байлаар бүгдийг бол өста мэдэрсэн. Одоо зөв үнэхээр одоо залуу хүний хувьд бол тэгээд одоо хууль бус юм хийж одоо тэр даргын өссөн зүйлээр ажиллах гэдэг бол айгүй хүнд байсан. Тэгэхээр би юу төрийн албанд нийслэлд ирээд юусоо тэр муухай зүйлүүдтэй тул таараад тэгээд юусоо бараг жил болоогүй. Ажлаасаа гарах бодол өөрөө ирэхгүй болоход орж ирэл нэг л өдөр яагаад ч юм ажилтаа өргөдлөө өгөх шууд ажиллаа явсан. Тэгээ одоо тэрнээс бол яг тэр мэрэгчлэр бол одоо хуваарай ажиллаж байгаа нь одоо л амжилт сайхан л явж байна. Тэгэхээр ер нь бол энэ удирдлагын хандлага хардлаа заа тэгээд хувийн ашигласан нөхөл бол хүмүүст бол маш их нөлөөлдөг юм байна. Тийм учраас ер нь бол залуучууд нь аль болох шударга агараа л гэж уриалмаар байна та. За ойлцол бацсан баярлаа. За ингэсэн байна. Энэ нэг надаа ингээд юм гендрийн асуудал үүсгэж байгаа юм санагдаад ах юм. За ирчүүд ер нь томоор харж арай л өөр эдийн байна лээ. Хүүхнүүд бол өөрсдийгөө хөндлөөх гээд ятсан. Ер нь хэцүү дээ. Иршүү трактортай хүүхнүүд гайгүй дээ гэсэн байна. Гэхдээ юу штэ? Ер нь бол одоо юу гэдэм бэ? Даргын албан тушаал дээр очихын тулд мэдээж ингээд бүр багаас нь эхэлсэн олон жил одоо яг тэр байгууллагад ажилласан хүн өдөрдох албан тушаал дээр очих юм бол ажилч таач таньдаг, мэддэг, тэгээд хин юу хийх ёстой огч мэддэг өөрөө ч гэсэн арьцаа сайн мэддэг эмэгтэй дараа нар бол байгаа гэж би бас бодож байна. Тэгэхээр бас ингэж гендрийн асуудал үүсгээд эмэгтэй нэг юм тэрхтэн юм гимэргүй байна. Тэгээд бас манай нэвтрүүлгийн нэг дүрмтэ та өөрийнхөө хоол тухаяр өөрийнхөө хоол кесээр хүмний тула талаар ярмааргүй байна те. За 98 та тухаар та сонсортой албадлаа 98. Эмжил радио. Эмжил радио. За сайн байна уу? Та сайн нэвтрүүлэг толбогдлоо. Өдрийн мэнд төв. За би нэг зүйлийн юм зүгээр яг цааш цааштай залуучуудад хэлэх гэж байна. Үгүй ээ. Чи юу гэхээр та яг одоо өөрөө тохиолшгүй юм л хэлэх гэж байна. Аа за. Го
гол миний хэлж байгаа санаа бол ахч бай, игч бай, ойр тойр хамаатныхаа хүний компанид битгий ажиллаарай. Аа за. Тэр маань юу гэхэл одоо юу гэдгийг ажил дээр л дарга. Аа хар гэрт болохлээр ах игч. За тэгвнгүүд одоо ер нь надад тохиолж ирсэн гол асуудал нь юу гэхэл ерөөсөө л эмоци асуудал. Хин нэгэн дуурсан уурыг нөгөө дүү гэдэг утгаараа хамгийн түрүүнд би хүлээж авдаг. А тэрнээс ши одоо нөгөө боловсрал энэтрийг гэхээс илүү нөгөө хүнд гаргаж чаддгүй уурыг нөгөө энэ л намайг ойлгоно гэсэн утгаараа хүлээ гаргаж ийм байна гэдэг. Тийм учраас мянган сайхан санал тавьсан ч ах ихчийн компанид битгий ажил. Зөвхөн уул усны ор уур төрлийн холн дээр. За ингээл миний хэлсэн санаа юм. За ойлголоо. За холбогдсон баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За нэрэч бас тэгдэг тал байдаг болтгоо. Яаж ч оцоод өөр хамгийнхаа ойр дотны хүндэл уурал гаргах аах л да. За ингэж ин Ари Смайл Чехэс угаасаа хүн өдөрдөг чинь ёстой хэцүү юм байлээ штэ. Ахлах хэрэгтэл стресс тгээ загнаад байж болохгүй, зөөлөн байж болохгүй. Давраад байдаг тун одоо ив тааруулах гэж зүгээр өстой яршиг цаашаа болтгоо л гэж. За 8086 дэх дугаартай сонсортой холбогдлоо. 8086. Эмбэл радио. Баг утгын дугаар. За сайн сайн байна уу одоо нэр хэлэхгүй таныг сонсож байна. За. Ер нь яг би хамгийн сургууль төгсөөд нэг хэсэг ажилгүй явж байгаад нэг хөвлөлийн компанид ажилд орсон. Аа за. Хөвлөлийн компани маань гоо спорт багийн эгүүлдэг. Тэр компанид байдаг. Чи одоо ажилгүй яваа. Тэгж юм яваад байгаа юм. Тэгээ яг тэр компани захирал их бол би өөрөө нэлээд сайн мэддэг. Наад би дөнгөж сургууль төгссөн ч гэсэн надаас чадвар муутай хүн жоохон хосрогдсон дээр үе хүн гэж мэддэг байсан л та. Аа за. Тэгээд тэгээд нөгөө нэг тухайч л заа одоо өсөөр ажилгүй дээр гол байж байгаа. Нийгэм дахал тэгээд төлөвлөлч гэж бодоод орол тэгэл рүү эхний өдрөөс үйл ойлголт үүсч эхэлсэн. Тэгээд тэрний яд үгэ тэгэхээр одоо шилбэл тухайн хөвлийн компани нэг хөвлийн тоот хөрөмжөө явуулахад ч юм уу эсвэл нэг хөвлийн тоот хөрөмжөө зөвлөөлөхөд тодорхой хэмжээний баг үнэнд үүтэй ч гэсэн байнгын давтамжаараа жилийн дүнгээр их одоо хөрөнгө зарцуулдаг тийм ажлыг би өөрөө дур мэдээ яндалцдаг. Эсвэл одоо юу гэж нэг а захирал өөрөө ингээд ингээд хүн зүгээр ингээд хар компаниар ойлгоод энэ ашигтай юм байна, энэ илүү цонхон зэгтэй юм байна гэдэг одоо юу юм бол сонголт байхад заавал энэ хуучин арга барилаар өөр арга замаар ингээд үзэх гэх нөгөө тэн дээр нь зөрөөд ихэр яагаад гэдэг вэ? Энэ жоохон байна. Надаас дор одоо юу гэдэг мэдлэгтэй надаас дор болсохтой. Тэгэхээр миний өдөрлөгөн байгаа юм чинь надаас дор хүн байх хэрэгтэй гэж боддог байсан уу зүгээр ингийн байж гад уураа гаргаад байдаг тийм тони хүн байсан. Аа, хөөе, ингээд идэг гэсэн юм шүү. Одоо мэдээж ингээд нүг өөрөөс нь илүү одоо ингээд илүү залуу ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр нүгүүний тэр дарга гэдгээ ингээд улам чанд мэдрүүлэх гээд идэг гэсэн юм шүү. Гэхдээ тэр би гайхаад бас мэдээж жоох тухай жоох хөөхд байсан. Тэгээд нэг сар ойд тэр хандлага нь ойлгоод үгүй тэгээд ерөөсөө таас тохрохгүй тэгээд 2-7 хоног ажиллаад тэгээд болоод гарч ирсэн. Тэгээд одоо сүүлд нь бодож байгаа ерхэт өдөрт халбан шалтан бол насандаа байдг юм байна. Өдөрт халбан шалтан бол оо тэр эзэмсэн дурсахтай байдг юм байна. Зүгээр л мэдлэг боловсрол яг тухайн мэдрэгчлэрээ оо хэр зэрэг мэрсэн байна гэдгээс хамаараад тэр уур хуцаар илэрдэг юм байл гэж боддог болсон. Зөв зөв. За за. Одоо зүгээр нэг үг гэдэг нь ихтэй жоохон байсан ч өөрөөс нь мэдлэгтэй юм ороод ирэхээр тэр даргаынх нь үнэлж нь буураад байгаа нь яг яг яг. Эг он ингэ хөдлөөл ингэ цаас уцаар нь төрөж байгаа шүү. Зөв зөв. За зам. За холбогцонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За ингэсэн байна. Марс та ажилдаа сэтгэл зүрэхээ зориулах тусам эргэн тойрныхон ч залхуурдаг гэж үний юм бэлээ гэсэн бас нэг юм үнц гаргаж ирсэн байна. За Касиори удирдах чадваргүй дарга байна. Ууртаа гэхээсээ илүү гоншигнуур дарга байдгаа гэсэн байна. За, заныг сонсогч аваад хамтран хэлэх жаарна. 925 дахь дугаартай сонсортой холбогдлоо. 925. Эмжил радио. Заныг сонсогч аваад хамтран хэлэх жаарна. 925 дахь. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Та сайн өдрүүдэд толбогдлоо. Таныг сонсож байна. Аа, өдрөө минь. За, би бас нэг өөр тохиолж ирсэн чинь юм хэлээс. Цоо ярих. За. Энэ нөгөө компани удирдах байгаа хүмүүсийн ингээд бас нөгөө олон төрлийн ажил сольж үтсэн гэдэг би.
ерөнхийдөө өөрөө бас нэг 20 хэдэн хүнтэй байгууллага удирдах ажиллаж үзлээ дараа нь бас өндөө олон компани зэрэгслүүдийн доор ажиллаж үзчихсэн нэг амжилт яа зөрөл байдаг болохоор тэгээд надад нэг айгүй одоо ямар нэг ажил байгуулгын удирдлага захирлын хувьд ямар байвал зүгээр юм бэ гэдэг нэг тийм өнцөг байдаг ахгүй. Тэр маань юу гэж ингэж одоо хүртэл яг одоо бодлоо гэхээр тухайн байгууллагыг удирдах зага захирлж бай, удирдлагч бай. Хүнд ингээд нөгөө захин тушаах зарчмаар биш. Үлгэрлэн дүүрэл үзүүлэх байдлаар ажиллахаар одоо ингээд тухайн ажилчдын дээр тухайн байгууллагын ажлын урагш тэр ингээд шал өөр байх юм шиг санагддаг байхгүй юу? Одоо ингээд ямар нэг зүйлийг шинэ хүн төгсөж учраас одоо нэг ажилтар гараа нэг чадахгүй мэдхгүй юм тулгараад эхлэв шүү дээ. Тэнгүүд тэрийг удирдах байгаа хүн гэдэг маань өөрөө тэрийг мэддэг чаддаг анхнаас нь хийгээс сурсан хүн байж таарах гэдэг байгаа байхгүй юу? Тэнгүүд тэрийг тэр хүнд чи одоо энийг шатахгүй, тэрийг шатахгүй гэж захирч зандрахаасаа илүү нэрэд за одоо миний зөв ингэ юм аа чинь баахаа хэвчээ гэдэг юм уу юм аа ингэж хийх юм аа ингэ гэдэг юм аа гэдээ өөрөө үзүүлээд өөрөө яг одоо ингэ болж байгаа л одоо ингэ хийхээр тамаа ингэ үйлдвэрлэлийн төвшний хөвд болоо тэгэл өөрөө яг үзүүлээд би нэг ч юмгээр ингэ анхнаас нь хийж чаддаг байсан юм аа тэгээ ингэ дахиж дэвс явсан гэдэг хүн зүгээр ингэ үлгэрлж үзүүлээд тэгээд зөвхөн зөвлөгөө өгөхөр хүмүүс айгүй гоё бүр бүтээлтэй ажиллах урамтай би ч бас өөрөө тийм захирлын доор яг ажиллаж үзчихсэн өөрөө ирээд ингэ хажуу цаагаад өгдөг. За ингэдэж шүү. Ахин туу энийг ингэ ингээ хийчих чи арай нэг жоохон буруу хийгээд байна. Ингэж хийхээр ингэ олцдог шүү гэхэд зөвлөгөөхөр айгүй гоё санагддаг. Яг нэг тийм өнцөг надад зүгээр юм байна да. Зөв зөв. За за. Хич бодож ирсэн. За холбогцонд баярлалаа. За. За баярлалаа. За Улаанбаатар хотод 11 цаг 37 минут болсон. За нэвтрүүлгийн маань хамтран арилгачаар. За Голомт банк Big Loyalty тогтмол хэрэглэгийг урамшуулах хөтөлбөрөөр хамтран ажиллаж байгаа. За тэгэхээр Голомт банкнаас үнэн чарилцагчдын одоо тогтмол хэрэглэгийг урамшуулах зорилгоор Big Loyalty хөтөлбөрийг одоо хэрэгжүүлээд 3 дахь жил нь болж байна. Тэгэхээр та Голомт банкны бүтээгдэхүүн үйлчилгээ авах бүрдээ оноо цуглуулад урамшуулалт хамрагдах боломжтой юм аа. Бүр карта татуулахад ч танд оноо ирнэ гэхлээр аюу гой агаз. За жишээлбэл шинэ бүтээгдэхүүний оноо гэж танилцуулъя. Шинээр бүтээгдэхүүн үйлчилгээ авах боёо да хадгаламж шинээр нийлгэх гэдэг юм уу те та шинээр карт захиалагч гэдэг юм уу бүр зээл авсан тохиолдолд банкнаас одоо шинээр авч байгаа бүх бүтээгдэхүүнүүдэд хамааран оноо олох гэнэ наа. За дээрэс нь бас төрсөн өдрийн оноо гэж байна. Харилцагчийн төрсөн өдөрт зориулсан оноо бэлэглэн. За тэгээ та эдгээр цуглуулсан оноогоороо оноогоо дараа хоёр төрлөөр зарцуулах боломжтой. Нэгдүгээрт нь хамтран арилгач байгууллагуудын 50,000-аас 1 сая төгрөг хүртэлх үнийн дунтай купоноо сонгоо аван да эсвэл сар бүр нэг адстан тодруулдаг iPhone 15 Pro Max гар утасны шагналтай суулааны ярих авах гэдэг юм уу. За ингээд оноогоо зарцуулах боломжтой. За тэгэхээр эдний очно 3 дахь жилдээ явж байгаа гэхэлэр чинь 1 жил авдаг манахт бол 2 жил яг энэ урамшуулалаараа ажиллаж байгаа. Ямар ч байсан яг энэ айны хүрээнд нэг өрөө байраар нэг харилцагчийг шагнажсэн. За тэгээ бас нэг харилцагч автомашинтай болж байсан. Тэгэхээр энэ жилийн ацтангууд маань болохоор зэрэг iPhone 15 Pro Max гар утасны ацтан тодруулах нь. Тэгээд сар бүр нэг ацтан тодорно. Тэгэхээр их гоё агаад. За тэгээд энэ урамшуулал маань 4 сард эхэлсэн. 4 сарын 1-нд эхэлсэн. Тэгээд одоогийн байдлаар бол 4 ацтан тодорчод байгаа. За 12 сарын 31-ний өдрийг хүртэл 8 сарын хугацаанд үргэлжлэн. Тэгэхээр үргэлжлэх юм бол дахиад 4 ацтан тодорох боломжтой. Тааш нэг ацтан нэж магадгүй гэсэн үг тийм ээ. За ингээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл та 1800 16 46 эсвэл 75 15 11 11 гэдэг утаснаас аваарай. Тэгээд Big Loyalty болон Loyalty Цэг Голомт банк Цэг ком гэж бас ороод авч болох шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран арилгачаар бол Голомт банк Big Loyalty тогтмол хэрэглэгийг урамшуулах хөтөлбөрөөрөө хамтран арилж байна. Баярлалаа. За дараагийн сонсогч манай шууд эфириутаас 7777 3883 хэрэг та гадаадаас холбогдгоо эсвэл 7777 8834 бид хүн хамтдаа за удирдах чадваргүй даргаын уур бухимдлын талаар ярьж байгаа. Тэгэхээр сонсогчд мань холбогдож орж ирээд за удирдах чадвар гэж таны бодлоор яг ямар байхыг хэлээд байгаа нэ. За танаа дарга одоо уурлахгүй байх боломжтой байсан уу ч гэдэм үү. Дараагийнхаа удирдах чадваргүй тухайн ажилтнууд нь өөр хоорондоо бас хоб болгож ярьдгүй ч гэдем үү. Гэх мэдчлэн эсвэл өөртөө тохиолдсон кейсийг ярьж байна. За 85 та дугаартай сонсогчдод бодлоо 85. Эмжил радио. Аа сайн байна. Сайн сайн байна уу? Та сайн өдрөд толбогдлоо. Эмжил радио.
За нэгдүгээр радиого багасгая, хоёрдугаар спикер дээр нь тавьсан ярьж байгаа бол шууд утсаар яриараа. Аа, спикер дээр нь тавиагүй. Таны яриа тэгвэл бүр тэр цаан сонсогдоод байна. Аа, зүгээр. Жихвчээр ярьж байгаа мó эсвэл машиныхаа блютуттай холбоцсон юм уу? Бара. Оо, одоо сайхан сонсогдож байна. За, таньд сонсогдож байна. Аа, би нэг ажил эхлүүлээ, захирал болж ажиллаад омжис юм аа. За. Тэгээд дахиад нөгөө ажилда өөрөө хийж үзээгүй гэж хүн дарагдана гэж байдгүй байх гэдгийг ойлгоод. Ааха. Өөрөө эхнээс нь бүгдийг нь хийж үзээд 3 жил шуу явж байгаа. Тэгээд саяханаас буцаагаад одоо хүмүүс хат ажиллаж эхэлж байгаа. Одоо нэг 20-д хүнтэй явдэ. Ааха. Тэгтээ дараг хүний хувьд миний бодоход нэгт эрүүл мэнд, хоёрт аюулгүй байдал, аа гуравт хүний ур чадвар гэсэн 3 төвчин дээр барьж ажиллах юм бол л ер нь бас их зүгээр юм шиг санагдсан. Аа. Тэгээ мэдээж чадахгүй хүмүүс их ирж байгаа шүү дээ. Тэрийг өөрөө ажилд үдээгүй байж хүнд таана гэдэг хамгийн муха асуудал мэдхгүй явж байгаа. Аа. Тэгээд өөрөө би хийжээч туршлага олж авсан гэж хэлэхгүй даа. Тэгээд хүмүүсийн характер бүр их өөр байдаг юм байна л дээ. Тэгээд нийтлэг нэг л юм байдаг. За. Бүгд нэг ихэнх нь тийм ээ. Заа нэг яаж ийж аргалж цалингаа авах уу гэсэн тийм хүмүүс байдаг. Аа. Тийм хүмүүсийг бол л нэг хэл нь хоёр хэл нь гурав дахь бол халах хэлтэй би боддог. Аа. Аа, үнэхээр сэтгэлээсээ тэр төрөний яриад байгаа тэр залуу шиг гоё ажиллаж байгаа хүмүүсийг бол дэмжих хэрэгтэй. Аа. Аа, захирал хүн өөрийн бодолтой байх хэрэгтэй. Хажууд хүний үг сонсох яг хэрэгтэй ч гэсэн өөрөө тэр 3 төвчөнд ажиллаж байгаа бол тэр 3 төвчөнд ажиллаж байгаа хүнээ заавал авч үзэх хэрэгтэй. Аа. Тэгэхгүй бол тэр компани цаашаа явахгүй л гэж би боддог. Зөв зөв. За. Тэгээ манай ажиллах үрээ болохоор бүгд чадна бүгдийг бүтээх гэсэн үрээтэй явдаг байхгүй юу? Аа. За, холбогдсон баярлаа. За. За, саний хүн бол өөрөө яг удирдах хүн, удирдах албан тушаал юм байна те. Тэр өнцгөөсөө ярьж байна те. За, сураасуура ингэ хитрхийн мунхаг дарагтай бол хитцүү хитцүү гинэ. За, төрийн албаны зарим дарга нар хитцүү хитцүү. Төрийн албаны удирдлагууд ч хувийн амбиц хөөгөөд нам нутаг гээд маш хитцүү болсон байна лээ гэсэн байна. За, Ирис эртээ дугаартаа сонсортой албаглаа. 99-р. Эмжил радио. Сайн байна. Сайн байна уу? За, та сайн удирдлагыг албаглаа. Таныг сонсч байна. За, баярлалаа. Та бүхэн өдрийн төлөө. За, би бас нөгөө тохиолдсон бас нэг юм ярих гэдэг. За. Би энийг байгуулахад 17 жил ажиллаж байгаа хүн байна. Тэгэхээр ер нь яг анх орсон цагаас хойш өнөөдрийг хүртэл анхан болон дунд шатны удирдах албан тушаал дээр их ажилласан. Аа, за. Тэгээд дээрээ бас ерөнхийдөө бас удирдлагтай. Мэдээж. 17 жил ажилласны эцэст тэгээ өөрөө одоо ажилтан болохоор шийдсэн. Тэгээ ямар утгатай хэрэг яг сая ярьж байгаа удирдлагын шийднээ бас нэг хайцсан амлаас сулсан л да. Тэгээ яг энэ зүгээр саяын хүмүүсийн ярьдагтай санал нэг байна. Гэхдээ энэ дээр нэг юм ярихад удирдахч хүн гэдэг бол заавал ч хүн мэрэгжлийн хүн байх бол тийм алдтай биш. Ягаад гэхээр зэрэг ажил бол тодорхой бүх ажил бол юуны төлөө явж байгаа амжилтын төлөө эсвэл ашиг орлохын төлөө явж байгаа. Тэгэхээр зэрэг тэр хамт олныг яаж ажилуулах вэ? Хамгийн гол хүчи өөдөө юу гэдэг гол нөлөө үзүүлж байгаа ажилтныг ямар юугаар одоо юу гэдэг хэрэгтэй хандлага дээрээ ажилт нь үлдээх үү эсвэл ажиллаа яаж явуулах уу гэдэг нь юм хүний удирдах ур чадвар талын агьяастай байвал бас зүгээр юм шиг байна. Тэгэхгүй одоо хүний сэтгэл санааг ойлгох одоо төрөний дээр нэг юм хэлсэн тийм одоо гэр бүлийн юу тохиолж байгааг мэдэхгүй. Жишээ нь би бол одоо Улаанбаатарт амьдардаг хөдөө 5 хоног ажилладаг буцаад ингээд 2 хоног гэж амраад ингээд явдаг. Би бол тэнд ажиллаж байх хугацаанд 5 хоног цаад ихтэй зүгээр нэгэн төгсөөрөөс хол байгаа. Бүх сэтгэл зүрхээ цаг цагаа зааж зарцуулдаг. Аа. Гэтэл эргээд одоо яг миний дэдлээ одоо юу гэдэг тухай дэдлийн удирдлага бол мэдж байгаа. Тэгэхээр тэрний дэдлтэй байгаа уусууд бол заримдаа уцтаад байхгүй яз залахтаар эсвэл наашаа яг амардаг өдрүүдээр явж ангууд чи юу гэдэг дотор байнга яваад хэдэн ч гэдэг юм. Аа. Энд дээр ажил дээр байж байгаа юм. Нөгөө байнгын нөгөө тэнд байгаад ажил дээр ингээд асуудал гарахгүй байгаад хахаа сүүлд явчих юм альфтай юм шиг ингэж бодож харцаад миний хаалт бас ажил амьдрал байгаа гэдэг бас ойлгохгүй болохоо хүнд бас ямар ч нэг үед нэг зүтгэ ажилла мэдж байгаа ч гэсэн ажил урамгүй болчих юм. Би бол өөрөө дунд шатны удирдах халамжшал хийж байхдаа би орж ирж байгаа ажлуудыг мэрэгжлийн гэж харддаг. Зөвхөн дөрвөний харьцаа хандлагыг харддаг. Цаашаа хөгжих өсөлт зорим ирэмжл байдсан байгаа бол тэр хүний дэмжээ цааш нь одоо юу гэдэг явуулах заавал хүн нэг газар ингээд буг болгоод авах тэр хүний агаас чадвараа гаргаж илүү төвшөнд хүрэх
өглөө нь мөн гэж бодож байгаа. Тэгэл одоо дээш байгаа миний дээш нэг үр байгаа усууд бол тийм байгаа. Ерөнхийдөө энэ дэр уятанд хоошиг байлгаж байгаа юм л бодолтой юм шиг санагдсан. Тэгээ тийм учраас яг юу гэдэг дунцт наймд шалаа болсон. Тэгээ ажилтан бас ажилтан болоо. Яг зүгээр хамт ажиллаж байгаа усууд бол тийм их юм аягаас зөвлөж явдаг. Одоо бол яг зүгээр энэ тэлээ зарад сонсож байгаа усуудад хэлээд бол ер нь бол хүн ачаа мэрэгчлийг бол хүн суулгаж болно. Гол нь хацаа амьдлагыг л хүн харж байгаа нь одоо өнөөдрийн төвшөнд бол энэ ажил амжилттай болох гол хөдөлгөөр юм болов уу гэсэн асуулт та. За холбогдсон баярлаа. За. За ингэсэн байна. Хүндлэл хүндлээс үүсдэг хүүс хамаа байхгүй гэсэн байна. Одоо нөгөө эрэгтэй эмэгтэй дарга гэж яриадсан чинь одоо бас нэг ийм хандлага үүсвэл одоо ч хэлвэл бид нар нөгөө нэг бидний үе нэг одоо ч хэлвэл хүндлэл хүндлээс үүсдэг би таныг хүндэлж харьцгаар та намайг эрүүлээд хүндэлж харьцнаач гэдэг юм уу тий. Гэт нэг ийм юм яваад байгаа чинь одоо болохоор зэрэг энэ генерашныхын чинь бас нэг өөр болсон байлээ. Зүгээр л супер яг хүн хүнд нь ингэж тохируулж харьцдаг. Заавал одоо юу гэдэг нь те би чамаа хүндлэх дахаа чи намайг хүндлэхгүй байх гэдэг юм уу? Ийм эргүүлээ тэр хүнээсээ ямар нэгэн зүйл хүсгээ болсон. Зүгээр л одоо өөртөө тухтай байхаар тэр хүнтэй ингээд тааруулаад л харьцаад байдаг. Энэ нэг ийм одоо харьцааны чиглэл гэх юм уу, урсгал гэх юм уу юм руу орцсон байлээ. Арай өөр ер нь өөрчлөгдөд л байгаа юм байлээ шүү. За ёстой одоо ах дүүс хамаатан садантайгаа хамт ажилламааргүй цалин дээрээ үргэлж асуудал тарьдаг. Өстө хамаатан гоотаас хол ажиллах нь зөв юм байлээ гэсэн байна. Дараагийн сонсогч 9082 дугаартай сонсогч болбоо 9082. Эмжил радио. Аа, сайн байна уу? Та сайн нэвтрүүлэг талбагдлаа. Таныг сонсож байна. За, юу холбогдох гэж зөндөө бодлоо шүү дээ. За. За, би одоо гоор бол төрүүлчдийн байгууллагын 12 дахь жилдээ ажиллаж байна. Аа за. Тэгээд одоогор бол нэг ажиллаас хашрах мэдрэмжэд ингээд одоо авсан байгаа байхгүй юу? Аа төдийгөөс төдий хүртэл одоо ингээд бүх ажлыг яг өөрөө сэтгэл зүрхээ зориулаад хийжсэн. Яг энэ дээр болохоор хамгийн удирдлагын ганц онцгүй байдаг юм нь ажлын тэгш бүш тэгс бус хуваарлалт, тэгээд шудраг бус байдал хамгийн их үнийн урам зориг хуурд юм шиг байна. Аа. Яагаад гэх юм бол нуу дандаа чи чадчих байгаа юм чинь гэдэг хийдэг яг адилхан ингээд энэ олон жил ажиллаж байхад адилхан мөнгөний төгрөгийг цалин авч байна. Гэхдээ нөө чадахгүй хүмүүс нь илүү ашигтай байгаа. Энэ чадахгүй юм чинь нэг хэлгээ ах вэ? Чаддаг юм чи хийгээ. Аа бас. За тэгээд тийм. Тэнгүү чадахгүй би бас энийг чадахгүй шүү дээ. Чи бол бүгд л адилхан чадахгүй чи бол сур гэд хийлэгчдэг хүмээр. Аа. Тэнгүүтээ нөө чадчих байгаа хүмүүс энэ дээр улам нэм. Тэнгүүл нөгөө хүн чинь бүхэл юм ингээ ганцаараа хийгээд ажилхан ганцхан өдрхөн ганцхан хүнтэй ч юм уу ганцхан мэйлтэй харьцаад тэр хүн бүхэн цалингаа авахд нэг нь 50 дуудлах 50 мэйлтэй ч юм уу харьцаад бүхэн цалингаа авах хоёр чинь тэгш бус байгаа байхгүй. Тэгвэл хүний урам зоригийг хуван зарим нь ажил завтай байж хахад зарим ингээ ажлын хэд тачаалтай байгаад тэрийн өслөөсөө шатрах бус хуваарлтнэр хүний урам зориг айгу мох юм байна гэдэг. Бас тийм шүү тий. Аха. За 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 за. За холбогцонд баярлаа. За баярлаа. За. За ингэсэн байна. За нэг коммент уншиж өгөө. Тэгээд нэвтрүүлгээ дуусгая да. За Балруунд гэдэг хүн чаддаг юмаа хийхин зүгээр ээ. Хүүхнүү жолоо байр чадахгүй явж машин бариа төвчрээ үүсэх нь замд бүүн стресс болдог шүү нэрэ гэсэн байна. Тэг одоо тэгээд яах юм? Машин барьж чадахгүй төвжрэл үүсгэж дээ нэгэд тэгээд хүүхч ухта хөргөж өгөхөр бол тэгээд эмхтэн үнэл барьж штэ. Би энэ иймэрхүү өнцөг дээр яста санал нээлтгүй амар сонир санагдаад дий. Тэгээд яг юу гэсэн ч үгүй. Тэгвэл зөвхөн ирчүүд машин барьна гэдэг үл хуйла баталчихгүй юу те. За энэ үрээд 2024 оны 9-р сарын 2-ны даваа гаргийн та сарын нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн гайхалтай гоёроотойгоор шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар G-Mobile Back to School урамшуулаараа за мөн Голомт банк Big Loyalty тогтмол хэрэглээг урамшуулах хөтөлбөрөөр хамтран ажиллаа баярлаа. Өргөлөл эрхэм сонсогчтой цаг бүрийнхэнд явдаг радио мэдээг үл авц сонсдог дараа урлагийн төг нэвтрүүлгийн хаа шинэхэн дугаарыг хүлэн авч үзэж сонсоорой.